Төрийн шагналт зохиолч Чойжилжавын Лхамсүрэнгийн зохиол Хүрэн морь найраглал. Оройн улаан нар онц туяа татуулаад сунаж хөвсөн үүлсийн сугыг нэвт шагааж урвж хөрвөж байгаа хурын бараан үүлийг улбар шар өнгөөр хувиргаж сайхан чимлээ. Сүрэг тарган адуу суур бэлчээрээ солиход сүүлд нь явсан хүрэн сугарч хойно нь хоцроод сургаж өгсөн эзнийхээ сургийг сонсох гэсэн шиг сухай улаан өнгөөр сунайж байгаа нарыг эгцэлж нэг хараад эргэж нэг унгалдав. Дасаж байсан сүргээсээ тасарч үлдсэн хүрэн талын зөөлөн хөрсөн дээр тавтай ихэд хөрвөөгөөд танхил биеийн шороог дахин шилгээж унагаад өргөн замаа үнэрлэж өтгөн сүүлээ сөхөж үүлтэй тэнгэрийн доогуур хөвөн нисэх адил, үзүүртэй модны дээгүүр харайн дэгдэх адил хур дэлээ хийсгэж хурдан шөрмөсөө чангалж тоосорон тоглон бусгаж торойтол ганцаараа тасарчээ. Ганц хүрэн морь гарсан оройгоос эхлэн зүүрлэшгүй санасан нутгийнхаа зүг чигийг алдалгүй зүсэрсэн ширүүн бороог зүсэж сөрөн явахдаа байцад өндөр хэцийг бардаж давж гарахдаа бартаат талын арвиныг бахдаж давхин өнгөрөхдөө өдрийн халуун наранд өл залган амарсаар шөнийн бор хоногт сүүдрэн дагуулan гүйсээр бүтэн 3 өдөр амарч бүхэл 3 шөнө явжээ. Дөрөв дэх шөнөдөө тэр дөхөх гүйдэлдээ ороод дөт замаар дагасаар дөрвөлжин шар дөрөлжийг дөнгөж даваад иртэл дөхмийн чон тааралдав. Хонгор нутгаа өгүүлж хол өнцгөөс гүйсэн хүрэн морины урдуур хөндий цөлийн араатан зэвхийн муухай чоннууд зэллэж хошууран ирлээ. Хээрийн зэрлэг араатан хэдий дайралцсан боловч хэтийн их зорилгоос хэрхэвч хойш ухарсангүй. Өнгө бүрийн тотгороос өөрийн зорилгоор салсансан өвч турга бие минь өстөн хортонд баривлах нь. Өлөн чононд хөөгдсөн ч өлгийн нутагтаа дөхье. Өлсгөлөн махчинд ээрэгдсэн ч өнөр ижилдээ ойртъё. Хурдан сайн удамтай билээ. Хурц дөрвөн туурайтай билээ. Хуй шиг хийсээд гаръя. Хулан шиг дайраад үзье. Хүрэн морь ч ухасхий хөөсөн ногтож өртөөлөв. Халдаад ирснийг хавиргыг өшиглөж, дахиад ирснийг тархийг завжсаар хүрэн морь ч сугархаараа сугарав, хөнөөлт саарлууд ч сунахаараа сунав. Эгзэглэсэн санааны хүчээр эрсэлсэн хөлийн хурдаар хоол ирж гурингадсан ховдог муухай араатны хомхой аманд оролгүй, хорт соёонд өртөлгүй байдаг чадлаа шавхаж баахан хэсэг явтал голын ус шуугиж хотож нохой хуцлаа. Аргалын утаа үнэртэж айлын бараа харагдлаа. Нохойн чимээ аваад ноцсон галыг үзээд хөндийн бузар араатан хөөхөн болиод хоцров. Харагдсан айлыг чиглэж хар эрчээрээ давхисаар тоогоороо ож үсрэгсэн том гэрийн гадаа хөөгдөж туйлдсан хүрэн хүрч ирээд зогсов. Гэнэтийн энэ чимээгээр гэрийн эзэн гарвал уяатай морины дэргэд урт өтгөн сүүлтэй уудам өргөн хондлоотой хүч тэвэрэг муутай хүрэн зээрд зүстэй хүлэг сайн морь хөлс нь дуслаад зогслоо. Атар хээр газар аюултад айсантай тулгараад бүрхэг шөнийн хэцүүд бүдрэн сандран давхисаар айлын гадаа ирээд амьсгаа дарж байхдаа гэрийн эзний бүтэлгүйг гэнэтсэн хүрэн мэдсэнгүй. Хүрэн морийг элбэсээр хөлд нь эвтэйхэн суугаад гурамсан хар чөдрөөр гурван хөлийг баглав. Ургаа хадны дундаас ундрах булгийн эхнээс урсаж байгаа голыг уулын чулуугаар боох шиг уйтгарт бэрхийн дундаас урихан нутгаан санасан унаган зүст хүрний урт замыг таслаад барьж унтсан хүн бачилж эдлэх талаар Бадарч ламын зовоохоос багагүй илүү болжээ. Эмээллэж унадаг морьдын ээлж солиог хий. Энгүй хол газраас эх нутагтаа гүйсэн энэ морины хойноос эзэн нь ирж магадгүй. Эрэлцэн суралцсан ирээд эрхэм морио авбал олзонд дуртай надад онц ашиг болохгүй. Хэд хоног боловч хэрэг ажлаа бүтээе гэж шинэхэн тэр эзэн шийдэж дотроо бодоод хошуу нутаг дамжиж худалдаа наймаа хийхээр хол ойргүй хэсэж хонжоо олзолохоор хүрэн морийг унаад хөрш хошуунд явжээ. Мөнх алтайн оройгоор мөнгөн цас цайрч байвч мөрөн голын хөвөөгөөр мөчирт мод ургаж байвч урт арвин хангайг минь уйлах дуу цуурайтуулж ууд Монгол нутгийн маань уулгалсан дайсан түүвээгээд дайн тэмцлийн утаа манарсан дажин самууны хөл үймсэн хүнд бэрх үе байлаа. Гүжирх хатуу цаг байлаа. Хүйс тэмтрэхийг зорьсон хүй олон дайсныг хүчирхэг монгол хүмүүс хүчээ гарган тэмцээд ган сэлмэн ирээр гал оч үсэргэж гайхамшигт их нэгдлээр гарамгай зоригтой тулалдахад галзуу харгис цэрэг газар сайгүй бужигнаж замд тохиолдсон бүхнийг зандалчны ёсоор сүйтгэж өмнө уулзсан бүхнийг өөрийн дураар дарлаж байлаа. Хүсэл нь хандгүй панзчин хүрэн морийг унаж хүрээ хөдөөгүй тэнэж хүн ардыг шулаад аймаг хошуу сүлжиж ашиг хайж явсаар хорон санаат дайсны хоморгонд орж баригдаад харийн хэрцгий ноёны хажууд нь очиж мөргөв. Утсан улаан амийг минь уучлж хайрла ноён минь. Унасан морио эмээлтэй нь урд чинь авчирч өгье. Авч яваа юмаа би айлтгаж танд барья гэж дахин дахин гуйгаад далдирч мөргөн уйлаад хүүрийн төдий бие хүрэн мориор авруулав. Халах Монгол нутагт хатуу тэмцэлтэй байхад гараас минь сүрддэг хүн ганц энэ л байж гэж авилгачин ноён бодоод аймхай мууд хэлсэн нь. Ар Монгол нутаг алган дор минь байна. Алтан дэлхийн шороо хөл дор минь байна. Адгийн муу чамайг алаад би яах вэ? Хэлсэн үгийг минь дагаж хэрэг ажилд минь оролц. Зовлого арьс болсон ч золбоотой морь байна. Тарга хүч муутай ч тал туулах хүлэг байна гэв. Ихэмсэг ламд булаагдаж ижил ханиасан хөндийрөөд жороо хүрэн морь зохистой заяа үтсэнгүй. Хэн нэгний гар дамжсан хэртэй халтар хадаг шиг хүрэн зээрд морь хүйтэн гарыг дамжсаар хүний амины золио болж хөнөөлт дайсны унаа болов. Хартан хортны гарт хамрагдан орсон боловч ган дөрвөн туурайгаар хөрст газрыг онгилж гайхан их хүчээрээ хөнөөлт дайсанд тусалж буруу илэгтний зоргоор буурал нутгаан буйсан нуулж буман олноо сөнөөх бузар хэрэгт оролцсонгүй. Хүн хүний мэдэл хүлээстэй зовлон эдэлсээр залуу хүр морины зан ааш нь хувираад хавьтаж талхисан хүн хамаагүй ширүүн оролдвол хайрч өшиглөдөг болжээ. Хажиглаж хаздаг болжээ. Морь эдлэж сураагүй онгироо сагсуу ноён мулгуу тэнэх хүчээр олмын гэнэт чангалтал танхай балмад түүний тарган махлаг мөрийг тав хийтэл өмхөөд тас хийтэл шовтров. Гүүршсэн хувцсны цаанаас хүрэн цус нь нэвтрээд яс махандаа хадтал янгинж сүрхий өвдөхөд харааж орилсон дайсан хуйт хутгаан сугалаад хүрэн мөрний гуй руу хүчтэйгэгч нь дүрэв. Хутга шаалгасан морь гуяан өвдөхийн эрхэнд зөрүүлж нэг хазаад зөрж нэг өшөглөөд шудран дайрч алдууран шууд давхиад оджээ. Завсрын дайсанд эдлэгдээд замын шороонд дарагдаад зан ааш нь хувирсан зандан хүрэн морь яагаад ийм болсныг ярьж өгөхгүй би. Ардын хүүгийн зориг хурц, адуун сүргийн туурай хурц, эр хүний намтар элбэг, эмээлт морины домог баялаг. Элбэг намтрын нэгнээс эвлүүлж та нартаа хэлье. Баялаг домгийн нэгнээс бахдуулж та нартаа хэлье. Ардын засаг мандах сайн цагийн түрүүнд аюулт дайсан сөнөх самуун цагийн эцэст баруун нэгэн хошууны баян ноёны зарцхүү ачит ихтэйгээ хамт амьдран суудаг байжээ. Нарны гэрэл нэвтэрсэн навсгар хар бүрээстэй, сарны туяа орсон салбагар уранхай үүдтэй, ширүүн салхинд тэсдэггүй шидэмсэн муу бүслүүртэй ийм нэгэн гэрээс өөр илүү гарах хогшилгүй. Айлын хонь дагасан 10 ямаанаас өөр ахиад тоолох малгүй. Хүний адуу бараадсан хүрэн мориноос өөр хүлэглэж унах унаагүй хөл нүцгэн ядуу байжээ. Ганц модон ташуураас өөр юмгүй гар хоосон зүдүү байжээ. Унадаг хүрэн морины уг байдлыг дурдвал ширээ сайхан нуруутай, ширүүн цацган сүүлтэй, шингэн мяндас дэлтэй, шигшмэл хүрэн зүстэй. Хурц дөрвөн туурайндаа хурдны удам хадгалсан соргог алхан толгойдоо эрдэнийн чанар бадруулж содон цагаан сарандаа эгэл тэмдэг тодруулжээ. Энгүй өргөн нуруунд нь эмээл тохойд мордоход уул шиг өндөр зоотой усан тэлмэн жороотой адуун сүргийн манлай болсон аавын хүүгийн нөхөр болсон алдартай сайн морь байжээ. Аахтай хурдан хүлэг болжээ. Зузаан үүлний хуур зуур зуур ороод зулзаган нялх мод зүүн тийшээ дэлгэрээд навч цэцэг дэлгэрдэг нарны элч халаадаг зугаа цэнгэл бадарсан зуны эхэн сард ардын ядуу хүүгийн амраг хайртай ээжийн ариун нандин биед аюул төвчин хүрчээ. Харц борхүү хайртай залуу эхийнхээ янтай өвчний уршгийг яавал арилгах вэ гэж янз бүрээр бодовч ямар ч тусыг олсонгүй. Дэмий гайхаж тасрахдаа дэргэдэх айлдаан ороод баян эзэндээ бараалхаж байдал учраан гаргаад төрүүлсэн ганц эхийн минь түргэн эдгэрүүлж болох арга чарга байна уу гэж арай ядан хэлж гин. Ноёд тааж баян гэхдээ өнчнийг хэзээд итгэдэг байлаа. Номтой лам буянтай гэхдээ өвчнийг хэзээ таньдаг байлаа. Харц зарцын үгийг харгис ноён сонсоод авралт бурхны зарлигаар анх эхээс төрөвч ад чөтгөрийн хүчээр адаг сүүлдэн үхдэг нь орчлон ертөнцийн тавилан юм. Олон амьтны лай юм. Би одоо яах вэ? Битгий чи сандар. Нялх бага наснаас нярайлж өсгсөн эх чинь үсээ буурал болтол насаан гүйцэд хорвоогийн ус уух хувь заяа дутуу байж. 32 шүднээс нь ховхорч унаагүй. Шинхэн хар гэзэгнээс нь ширхэг ч үс цайгаагүй. Ийм залуу насандаа ингэж өвдөнө гэдэг чинь эргэл мөргөл хийдэггүй, эрхэм дээдэстээ залбирдаггүй хар нүгэл нь болж байна. Харин чи эхэн үхвэл Бурхан тэнгэрийн оронд буцалгүй төрөөсэй гэж буян номыг нь сайтар хийж буруу бүхнийг нь. Сайн тэвч гэж буурлын үнэт сургаалыг бузгай хэлж байвч өөхөр хавагнасан нүүрт нь өрөвдөн тэтгэхийн шинжгүй байв. Өөдгүй улдсан нүдэнд нь өглөгч бэлэгтний харцгүй байв. Хэрцгий ноёны үгэнд гэмгүй зарц бухимдаж хэн юу хэлэх бол гэж гэр доторх хүмүүсийг харав. Хангар сайхан жороо хүрнийг хах цаахыг боддог ноёны хүү хар нохой минь хөл доголжээ, харц чи зодсон уу гэд элдвээр дайрч доромжлоод эхийн тухай юу ч хэлсэнгүй. Халуун элэгт ээжийг нь харааж загнаж зоддог хатан язгуурт эхнэр хуншгүй зангаан гаргаад шавартай сайран хөлдөө шавхай наалдуулж ирээд ширмэл том ширдгийн минь шинэхэн өнгийг гутаав. Хэн чамайг дуудав гэд хялайхын муухайгаар хялайв. Эзэн дээд ноёноо гэж элбэрэл хүсээд орсон хүү зовлон дээр зовлон нэмээд золбоот нүдэндээ нулимс дүүргээд хөндлөн босгон дээгүр хөлөөн өргөөд гарахдаа дэргэдэх ардын зовлон дэвсгэрээсээ дор үздэг тэнэг ухаант хатны дээрэнгүй үгэнд гомджээ. Номхон ардын амийг нохойноосоо дор санадаг ноёны хүүгийн хэлсэнд ноцтой хорсгол хадгалжээ. Сүмбэр уулын оройд сөрсөн үүл гараад сүрт цахилгаан цахилж сүрхий дуу нижигнээд азарган борооны түрүүч айхтар ширүүн оров. Шүршин орох чимээг нь чагнавал шөнөжингөн орох бороо байна. Шүтээнийхэн өмнөх зулаан сэргээгээд сүүжээ амраач унт даа хүмүүн гэж шүүрс алдаж эх нь хэлээд шүлэг майныг амандан уншив. Зүгээр ээжээ нойр хүрээгүй. Зүсэрсэн бороонд малаан алдвал зүүрмэглэж хэвтснээс долоон дор зөггүй муухай хэрэг болно гэж өвчтөй байгаа эхийнхээ дэргэд өдөр шөнөгүй сахиж суусаар унтах нойроо мартаж орхисон ухаант хүү ээждээ хэлээд зулааныхаа хөлсийг нэг арчаад зуландаа тос нэмж сэргээв. Хур бороо ширүүсэж хурц цахилгаан ихдээд бод мал үргэж ботго тугал шуугилдав, бог мал уруудаж болгоомжлох цаг тулгарав. Архи дарсанд автагдан алмаарч согтон хэвтээд торгон хөнжлийн дотор тохитой унтаж байгаа. Эзэн ноёны байдлыг эргэцүүлж хүү бодохдоо өнөө шөнө хонь уруудвал өглөө босоод би зүдрэнэ. Маш сайн хичээж байгаад малыг алдалгүй хоноё гэд хөдсөн дээлийн танагаар хөөрхий эхээ хучаад тохомын шар эсхий толгой дээрээ тавиад хурдан хөлийн гүйлтээр хуйт шилбүүрийн чимээгээр уруудаж байсан малыг уг байранд нь тогтоов. Бусад зарц нарыг шуугилдаж бухимдаж малтай хөөцөлдсөөр цаглашгүй зүдэрсэн хүүг цахилгааны гэрэлд хараад гэртээ орж ээжийгээ асраа, хэрхэвч бид мал алдахгүй гэж ноёны амнаас гараагүй ноц сэтгэлийн үгийг норж нэвтэрсэн ядуучууд ноорхой хүүд хэлжээ. Нүх шиг шөнийн харанхуйд нүцгэн хөлөөрөө чулуу өшиглөж сайртсан хөлөөн шалблаад сандарсан хүү гэртээ оров. Өргөсөн зулын эрвээхэй цохиод, өөхөн дэнгийн салхи цохиод, харанхуй гэрт тусаал гоочоод халамжид эх нь чимээ ч үгүй байв. Их сандарсан хүү ээжээ нэг дуудаад өөхөн дингэн асаатал өөв гэж эх нь дуугарав. Сандарч тэвдсэн хүүгийн санаа сэтгэл нь тавигдаж Бурхны өмнөх зулаа бушуухан гэгч өргөөд хайрт эхийнхээ нүрийг харан харан зогсоход хоёр алаг нүд нь хонхойж баахан ядарсан хувирдаггүй хөрслөг царай нь хундан цагаан болсон. Хосгүй энэрэлт ээж нь гоц эхэлж ширтээд хорвоо ертөнцийн жамыг хол ойргүй сэтгэж хоцорч үлдсэн хүүгээ хонгор сэтгэлтэй бодохдоо дээрээс орсон дусаал дээл хочилгыг нийтлэвч дороос тунсан чийг тохой нурууг хайравч. Биед туссан өвчин бэрхтэй хэцүү зовоовч уранхай хувцастай хүүдээ уул байдлаа хэлсэнгүй. Өвчний хүндээс болж өнгө царай алдсан өнөр залуу эхээ өөрийн эрхгүй хайрлахдаа чулуу өшиглөснөө хэлэлгүй, цус гарснаа үзүүлэлгүй, дээлийн хормойд хөлөө нуугаад дэнгийн цогцсонд тос нэмлээ. Жижигхэн цагаан шүдтэй, жигд хотхор нуруутай, хөгжөөн шударга зантай, хөөрхий бор хүү минь инээж хөдөлж байгаа нь ээжийгээ дуурайсан гэж цаахалт айлын чавганц сайшааж магтдаг юм гэж энхрийн танхил үрээ ивийлэн өхөөрдөн бодоод тооноо ширтсэн эх толгойгоо гэнэт хөдөлгөөд хүү минь ээждээ ир гэж хүнд гүнзгий амьсгаа татав. Дэнгийн хажуунаас хүү нь дэргэдэн хүрээд ирэхэд тэрэн дээр нь ус тогтоод дээлэн дээр нь дусаал дусаж байв. Шаагьсан борооны усыг цоорхой гэр яаж тогтоох билээ? Шүүрсэн хурын дусаалыг цочирдсан хүү яаж тогтоох билээ? Дэмийл нэг гайхаж дээлийн усыг шавхтал сайхан хурын усыг саатуулж битгий асга гэж үрийнхээ сэтгэлийг тайтгаруулж үг сургамж хэлсэн нь. Бүрээсний дор төрөөд булшны дор хэвтдэг нь бүхэл бүтэн хорвоогийн бодит нэгэн ёс юм. Нас чинь бага боловч цус чинь шингэн боловч хөл чинь дөрөөнд хүрч гар чинь ганцганд хүрч хүн амьд явахдаа эгэл олондоо зүтгэдэг. Хүлэг амьд явахдаа эзэн хүндээ зүтгэдэг. Эр хүн эзгүй гэхээр эмээлт мориноос бүү сал. Эрлэг баатар эрхэм цагт эгэл олноос бүү хөнтийр гэдэг. Ямбатан ноёдын хүүхдийг ямар ч байсан битгий түш. Ядуу хүний хүүхдээс ялавхгүй ч гэсэн битгий холд. Ядрах цагт ард туслан, яарах цагт морь туслан гэв. 10 сар тээж гаргаад ангир уургаа шимүүлж өсгсөн асралт эхийн үгийг сонсоод айх тэвдэх нь улам нэмэгдэж Ээж минь та юу хэлж байна? Итгэж гуй битгий үх гээд бор хүү нулимсаа гаргаж борооны дусалтай зэрэгцүүлэв. Зогсолтгүй орсон бороо жалга дундуур үерлэхэд зовлонт хүүгийн шаналал зүрхэн дундуур үерлэв. Үүлээ цааш нь нуусан шиг өргөн тэнгэр цэлмээд үдшийн орсон бороо өглөө болоход арилжээ. Урмст тэнгэрийн нар хөдөө хээрийг гийгүүлж хуруйн тунгалаг ус хөрст дэлхийг гялайлгавч шар эсгий гэрийн дотор ядарсан бүсгүй ёолсоор байв. Шаналсан хүүгийн нүүр дээр ядуугийн нулимс бөмбөрсөөр байв. Нойргүй хоносон хүүхэд норсон дэвсгэрээ аваад наран дээж хатаахаар навтгар гэрээсээ гартал гурвалжин үүрэг үүрсэн гурван шоо өвөртөлсөн хорвоогийн уудам зайд хойш урагшаа хэрсэн хот айлын нохойг хоёр модоор тогшсон бардам түрэмгий зантай Бадарчин айсуй явжээ. Тэвдсэн хүү хурдаараа гүйгээд тэр бадарчийн өмнө очиод Халуун энэрлээр тэжээж өсгөсөн хангай дэлхий шиг түшиг болсон хайрт ганц эхийн минь биед ханиад хүрээд хэцүү байна. Бодь худагт лам минь та болгойж хайрлаж өгнө үү гэж бор өвдгөөрөө сөхөрч суугаад бодсон хүслээ айлтгаж гин. Ховдог махчин шувуу хүүрийн үнэрт дуртай байдаг. Хорт санаат ламтан хүний зовлонд дуртай байдаг. Балмагдсан хүүгийн үгийг сонсоод Бадарч лам гэрт нь ирээд майн уншаад судсыг барьж магтаал уншаад адис өгчээ. Өнөр түшиг эх чинь өвчин гамшиг ихтэй байна. Амь насын сүдгийг ад чөтгөр шүглэсэн байна. Аврал буян сайн хийвэл амьд гарахын заяа байна гэж Эрдний гурван шоонд минь ил тодорхой буулаа гэв. Зандан шоо буруу таасныг залуу хүү яаж мэдэх вэ? Зальт лам хууран мэхэлснийг залбирсан бүсгүй яаж мэдэх вэ? Явган энэ үлгэрийг ярьж хэлж байхдаа дайхийн чинь ширэлдээ гараагүй, давхар нүдний чинь хараагүй цээгүй. Гурван настай нялх цагт гунигт муухай өвчний уршгаар гаргасан эх чинь эцэслээд ганцаараа чи үлдсэн гэж өвгөн эцэг Чойжилжавын өрөвдөж хэлснийг санасан би. Зэрэгцэж ярихаа зогсъё, залгаж үлгэрээ хэлье. Галуу шувуу дуугарсан хавтгай дулаан улиралд галт наран ээсэн халуун гэгчийн өдөр. Зовлонт өвчин нь хүндэрсээр зовхит нүд нь буурсаар амраг хонгор эх нь амьсгаагаа гүйцэд хураагаад амин халуун судас нь ахиад зохихоо болив. Залуу эхээ үхүүлсэн зарц бор хүү заяа зовлондоо гомдож зангирсан нулимсаа унгаахад хүний үхэл олныг үзсэн хомхой тэргэлэн хүрэн морины сургаар хорхойсох сэтгэл хөдлөв. Элэгдсэн шар эрхээ эргүүлэн тойруулан байж элэнц хуланцын буян нүгэл энэ тэр сайн муу гэж элдэв янзын цэцэн үгээн эрдэмт гэгдсэн тэр бадарч эхэр татан уйлж байгаа эгэл хүүд ингэж хэлэв. За хүү минь битгий уйл. Залуу хөгшин хэн боловч зайлшгүй үхэж өнгөрдөг нь заяасан ертөнцийн зохиол юм. Нөхцөсний хойноос уйлбал нүгэл хэлэн зарвижаад үрдийн оронд тонилох үхсэн сүнсний зам дээр үер болж саатуулдаг үнэн номын ёс бий. Хорвоод өнгөрсөн эхий чинь хойтохыг би хийнэ гээд хонход амраан дуугаргаж хоёр ерөөл уншжээ. Нарт амьдралаас салж нас барсан эхийн хүйтэн болсон биеийг хүнд хөх чулуутай тэнцвүүлэн хүлж байгаад тэмээнд тэгнэж ачаад бэлчээр нутгийн цаана бэл чулуун дэрлүүлж огцом жижиг талбайд оршуулж орхиж ирээд хүндэтгэн буян хийсэн гэж хүж зул асааж гин хүүрийн ясыг барьсан гэж хүрэн морийг авч гин. Өрөвдөж хайрладаг эзнээс салж өөдгүй хүний хөл болоод төрсөн нутгаас холдож түмний газар чиглэхдээ ханижилдэн тэмүүлж халамжит эзэндээ хоргодоод ханаран эргэн хөндөлдөвч хазаар даран булаалдавч хатан төмрийн хүчинд халуун амаа мэдүүлсээр хатуу модон ташуурт хаа гуяа мэдүүлсээр жороо хүрэн морь жолоо цулбууртаан хумигдав жолоо цулбуур хоёр нь зодчламд хумигдав. Ааг сайтай хүлэг минь амар мэнд яваарай. Аз завшаан байвал ахиад хоёулаа уулзана гэж хүү дотроо бодож хүрэн морио харсаар нулимс гойдсон нүдээ нухлан арчин үлдэв. Ядарч өнчирсөн хүү яахаа мэдэхгүй хоцроход явган ирсэн бадарч явдалтай мориор буцжээ. Өөрийн эзнээсээ хагацаж өнөр ижлээсээ тасарч өргөн нутгаас сан алслаад өлөн бадарчинд унуулсаар хүрэн жороо морь хүний газар ирэв. Эх нутгаас гарахад ээлтэй зөөлөн зун байжээ. Энэ газар ирэхэд эрс хатуу өвөл байжээ. Хоосон сурталт ламтан холын холоос ирээд хүрэн морины ядарсныг хөөрхийлөх сэтгэлээр бодолгүй хүйтэн жаварт өвлийн хөр хунгар цасанд хөлстэй тохмоор хайрч хөлдүү амгай зуулгаж өлөх хоол өгөлгүй өдөр болгон унаж байв. Сөл хазуулах төдийгөөр шөнө болгон чөдөрлөж байв. Өвлийн бэрх улирлын өдөр шөнө хоёрыг аль муу зовлонгоор арай чарай өнгөрөөгөөд хаврын сар гарч хамаг амьтан тэнийхэд яндан хүрэн морь. Яс арьс болжээ. Хөтөлийн цас хайлж хөх ногоо цухуйлаа. Хөхөө өвлийн хүйтэнд хөөрч ядарсан мал тамир чадлаан олбол дахиж унахад тустай гэж Тэнэмэл Бадарчин тэнэг ухаандаа бодоод ногт чөдрөөс нь салгаж ногоо хэд хазуулъя. Хээрийн бэлчээрт явуулж хэд хоног амраая гээд алжааж турсан хөрөнгө айлын адуунд тавьжээ. Ижилдэж дасаагүй сүргийг итгэж хамт явхад өнгө удам нэгтэй боловч өшиглөж хазах нь олон байв. Энэрлгүй муу эзний эмээл хазаараас салавч идээшилж дасаагүй нутагт их л уйтгартай байв. Тууш нуруу нь халцарч дөрвөн туурай нэмтрээд туг сүүл нь ширэлдсэн туранхай хүрэн морь шинэхэн ногооны шимийг чөдөргүй идэж шингэн булгийн усыг чөлөөтэй ууж шаналсан бие нь тэнийж шар үс нь унав, санаа сэтгэл нь хөдөлж саруул нутгаа бодов. Навч цэцэг дэлгэрч нарны элч дулаараад уул тал ногоорч ус гол шуугаад хуруйн тунгалаг аршаан тэнгэрийн үүлнээс буугаад хун цагаан шувуу тэнд эндгүй ганганаад хөхөө гургалдаа хоёр ээлж дараагаар донгодож хөвчийн өндөр ууланд эх шиг дуугаан дамжуулахад нутгийн сайхан байгаль нүдний өмнө үзэгдээд хань ижлийн дуу халуун чихэнд нь сонсдов. Хөнгөн төмөрийн үрдсийг хүдэрс соронзон татдаг шиг хүрэн морины сэтгэлийг хүсэлт нутаг нь дуудав. Унаган бага наснаасаа усын нууж өссөн дааган бага цагтаа даваа гүвээг нь хэссэн өн тавин бэлчээрээ өөрийн эрхгүй санаж хэд нутагтаан гүйх гэж хэд хоногоос зөгнөөд задгай бэлдсэн адууны захад нь явдаг болов. Үлгэрийн эзэнд үзэгдсэн үгийн үзүүрт яригдсан ажнай хурдан хүлэг анх ингэ гүйжээ. Яриан дунд орхигдсон ядуу өнчин хүү яаж амьдарч байгаагийн явдал дүрсийг хэлэх үү. Дотроос буцалсан уур хилэн гаднаас нөмөрсөн гашуун зовлон өргөн түмэн Монголыг үер мэт дайрч байхад өнчин ганц хүүг бас үүл мэт бүрхэж байв. Алтан эх дэлхийн адал явдлыг бодоогүй ч ард Монгол хүмүүсийн аймшигт зовлонг бодож алс хэтийн жаргалыг ариун зүрхэндээ хүсээд энхрийлж өсгсөн эхийнхээ эрхэм шарилыг тавьсан өөгүй бяцхан талбай дээр өнчин хүүхэд ирлээ. Намуухан зөөлөн салхи найланхай янзаар элэхэд урсаж байгаа хөлс нь урихан салхинд эврэн давхар алагнуудаар тал хөндийг ширтэхэд тэмээн сүргийн бараа тэртээ баруунаас үймэлцээд жирийн хоосон зэрэглээ жирэлзэн торолзож харагдав. Хүн малаас зайдуухан хөдөө талын бэлчээрт шарилын газар ирсэн хүүгийн сэтгэл үймрээд орчлон хорвоогийн хэрэг олон зүйлийн бодол оюун ухаан дотор нь орон гарan байлаа. Уран авьяас бүрдсэн төвшин цагаан хуруу нь уйруу сэтгэл тодорсон дөлгөөн харцат нүд нь хөдөө хөхөрч явахдаа хүйтэнд даарч байхдаа хөлдөж юр үзээгүй хөрслөг бор хацар нь үр минь үү минь гэж үг хэлэхийнхээ эхэнд үргэлж хүүгээ энхрийлдэг үнэн хайрын чанар нь тэнгийн хөндийг өргөж тэмээ ачиж байхдаа эр хүнээс дутдаггүй эрдүү чийрэг тэнхээтэй ноднин жилийн зун ноёны үнээ саагаад ууртай хатанд загнуулж уйлж байсан байдал нь өөрийн бор гэртээ өвдөж шаналж байхдаа үр ганц хүүдээ үгээ захиж хэвтсэн нь харах нүдэнд үзэгдэж халуун санаанд нь бодогдов. Эцэс болсон эхийн эмзэг шарил арилаад ээрэм цагаан яс нь энд тэнд сарниад дэрний нь улаан чулуул тэр хэвээр үлджээ. Эхийн сүүжин хүрсэн эрдэнийн шороон дундаас цэлмэг тэнгэрийн өнгөтэй цэцэг ургасан байлаа. Урин салхинд ганхсан удвал цэцгийн өнгийг удтал ширтэн хараад уйлж суусан хүү. Алиах онгор ээж амраглан дуудмаар ч болов, ардын гунигт дууг аялан дуулмаар ч болов. Хуучин цагийн үлгэрийг хуурдаж уншмаар ч санагдав. Хурдан хүрэн морио хурайлан далламаар ч бодогдов. Оргил хайрхан сүндэрлэж огторгуй намгүн байтал үр ачаа дагуулан үелэн нисэж яваа тогруу шувуу шуугилдаад толгой дээгүүр өнгөрөв. Ачат залуу эх минь амьд мэнд байсан бол алаг үрээ дагуулсан аянч шувууны адил асарч өсгсөн намайгаа ариун гартаа хөтлөөд аятай явах байсан та гэж аньсгаа даран бодоод хошууран нисэж яваа хун цагаан тогрууг сайтар нарийн харж санаа алдан суутал чимэгт ариун талын чимээгүй байдлыг доргиож цаст өндөр уулсын цуурайг цочоон хөгжөөгөөд унгалдан янцгаах дуу уянгалан гэнэт хангинав. Зүүд нойрны дүрсүү, зүй ёсны тэмдгүү, зөн бэлгийн ёсуу, зүгээр жирийн чимээ юу гэж олон шувууны хойноос онцож харахаа болиод өргөн уудам талын өнцөг булан ширтлээ. Торомгор хоёр нүдний тодхон соргог хараанд хурдан жороо морин хүй тоос босгоод хангинтал чанга унгалдаж хатран айсуй харагдав. Баярын халуун амьсгал байж тогтон уймаг шиг бат цагаан цээжнээс багтаж ядан гараад уйлж хавдсан нүдийг угааж өгөх гэсэн шиг уярлын зөөлөн нулимс улам улам асгараад итгэлт морь минь ирлээ гэж ижийгэн дуудах шахлаа. Гойлог хүрэн морио гурий гурий дуудаад гунийн суран ногтоор 3 4 даллав. Эх нутгаа үзэж эзэн хүнээ харсан хүрэн зүст морь хүүгийн дууг таньж хатран хатран давхисаар хажууд нь ирээд үүрсэн. 10 давхар аюулаас арай гэж зугтааж ирсэн алдарт сайн морио ажиглан тойрон харвал. Дааган согсоон ширэлдэж ташаан толгой нь ёрдоогоод суман дэлэн хийсэж сунах хөл нь чичрээд урт иштэй хутга улаан гуянд нь шигдээд ухаа ягаан цус урсаж гарсан байв. Хөхө төмөр хутгийг хөхсөн бахнаас сугалж хайрт хөлийн шархыг хангайн цэцгээр эмнэж хатаач хийсэн хутгийг хайрхан билүүгээр билүүдэв. Хутга хэдий моховч гуранзан билүүгээр хурцалдаг. Эмзэг шарх гаравч эмийн хүчээр эдгээдэг. Морины чадал ч сэргэлээ, мохоо хутга ч эрлэгдлээ. Эхээ үхүүлж өнчирсөн эгэл ардын хүү эрийн цээнд хүрээгүйч эрхэм үйлсэд зүтгэхээр элэг нь харлаж хадсан ч эрх чөлөөгөө олохоор хэргийн эзэн Бадарчаас хэрмэл муухай дайснаас өшөө хорслон авах өв тэгш зорилго тавиад эрэлхэг хүрэн мориндоо эмээл тохож мордоод эртэй том хутгаа ишийн чангатгаад ардын партизан цэргийн ариун жагсаалд нийлэхээр алтан шар замдаа аялан дуулсаар оров. Үнэр хүрэн морь өнчин хүү хоёрын үнэн учир ийм бай. Үлгэр одоо төгслөө..